За өнөөдөр энэ Монгол Улсын ерөнхийлөгч одоо гадаад хэргийн яамнаас хуулийн дагуу оруулж ирж байгаа энэ томилгойг дэмжиж байгаа. За ер нь батцдаг сайдаас бас нэг зүйлийг тодруулъя. Энэ юу гэхээр ер нь одоо энэ элчингүүдийн томилгооны асуудал яг ямар шатандаа явж байна вэ? Үлдсэн хүн байгаа юу? А тэгээ өнөөдөр бас хэдий яг чуулганы одоо эцсийн өдрч гэсэн ингээд бас энэ Монгол улсыг гадаадад төлөөлөх маш чухал энэ элчин сайдуудыг бас хугацаанд нь оруулж ирээд ингээд томилуулад явсан зөвөө гэж ингэж харж байгаа. За элчин сайд нар бол Монгол улсаа ер нь аль дээр үес ч гэсэн Монголын төр тасны уламжилт манай одоо өвөгдөөдс маань улс орнуудад амбан сайдууд элчин сайдуудыг тавьж бодлого явуулдаг байсан. Тэгэхээр энэ улбаа үргэлжлэл явж байгаа гэж ингэж ойлгодог. Тэгэхээр та бүхний хэр ажиллагаанаас Монгол улсын нэр хүнд тухайн оронд харагдана. За мөн одоо хоёр улсын хоорондын харилцаа бас одоо та бүхнээс бүрэн шалтгаалнаа. Тэгэхээр маш чухал үүрэг гэж ойлгож ажиллаа хийх хэрэгтэй. За энэ гурван нэр дэвшигч дунд за Пүрвийн Сэрэглэн сайд байна. Төрийн зохион байгуулах засгийн газрын бүтцэд орж маш өрөвдөлтэй ажиллаж ирсэн ийм одоо хүн байна. Тэгэхээр манайхан харилцаа бас төдийлөн сайнгүй. За ирээдүйд нэлээд одоо өндөр өргөн платформор харилцах ийм одоо булангийн орнуудад очиж ажиллах юм байна. За тэгэхээр энэ дээр бас сайн ажиллана гэдэгт нь бол эргэлзэхгүй байна. За тэгээд нэг зүйл анхаарахад энэ манайх нэгэн тодоо энэ элчин сайдын яамаа элчин сайдуудаа томилоод ингээд ажиллаж байгаа тохиолдол төр ажиллах нөхцөл байдлыг нь бас нэлээд бодолцож үзмээр юм шиг үл. Одоо тэгээд нэг элчин сайд байна. Тэгэл дээрэс нь Монгол улс одоо бас ядууч гэдэг юм уу ер нь бас одоо юу гэдгийг эренбэрэ нэлээд хаагуур зогсчихдаг гэсэн шиг нэг цөөхөн хүнтэй тэгэл ажиллах орон байр одоо тэр машинуна зардал чирэгдлээс ихсүүлээд бас нэлээд одоо хангалтгүй санагддаг. Тэгэхээр энэ үйл ажиллагааг ч гэсэн бид нар бүхэл бүтэн одоо улс байна. Энэ асуудлыг нь шийдэж өгөөд бас ажиллах нөхцөлийг нь сайн бүрдүүлж өгсөн зөвөө гэж ингэж харж байна. За тэр тухайн оронд байгаа иргэд бизнес эрхлэгчдийн их ашигыг бол одоо бүр нэг номер тавьж ажиллараа гэдэг ийм захиасыг хилээд амжилт хүсье. Батцдаг сайдаас нэг зовглоо. За Норвийн алтан гишүүн алгаваа